Өндөрлөгтний үүрээр төр туясыг дэлхийд залсан Монгол бахархал хөлөгийн дэлэн дээр үндийсэн босоо хиймортай Монгол бахархал эртний эрэлхэг түүхийн сүнс оршсон Монгол бахархал эрдэм ухаан эрвэрийн гайхамшиг зохицолсон Монгол бахархал Өхө тэнгэрийн хүчин дор сүлд мандаасан Монгол бахархал хөрст дэлхийн магнай дээр суу алдраан өргөсөн Монгол бахархал. Монгол бахархлын өдөр. Бахархал, Монгол бахархал гэж юу юм бэ? Гэхдээ зэрэг энэ бол бид нарын өнөөх ярьдаг омогшилтой холбоотой үг бол биш гэж би бодож байна. А бахархлыг би ойлгохдоо өөрт байгаа зүйлээ хүлээн зөвшөөрөөд нэг цэг дээр монголчууд төвлөрч чадах тэр төвлөрлийг би Монгол бахархал гэж томьёолж болно гэж бодож байна. Үндэстэн болгон бахархах үнэт зүйлтэй. А манайх өөрийн гэсэн бахархах үнэт зүйлтэй. Тэр бахархал бол бидний одоо энэ төрж өссөн өлгийн нутаг, бүтээсэн түүх, алдсан онсон түүх, түүн дээрээ сургамж авсан бидний туршлага, бидний улс орны маань баялаг, улс орны маань хамгийн үнэтэй баялаг болсон Монгол хүн. Тэгэхээр Монгол хүнээр бахархах бахархал бол Монгол бахархлын дээд түвшний бахархал гэж би бол ойлгож байгаа юм. Би бол одоо таныг бол 2008 онд одоо жишээ нь за нэг эм нэгдлийн туг гэдэг ч юм уу зүгээр одоо өөр юу гэж одоо сайхнаар нэрлүүл болох тийм л хэмжээнд бодож огшиж бид нар бие биенийгээ нөгөө тэрний хүү тэр энэний хүн энэ гэхгүйгээр бид нар бие биенийгээ тэрсэн бэ. За үнэхээр түүхийн хамгийн торгон агшин монголчууд байна уу баяр багтлаар дүүрийн торгон агшин болж байна. За баярлалаа. Зүүн гараараа суйлж аваад ингээл яхан бол яг тэн дээр дагаад нөгөө хүмүүс маань унт шиднэ. За зөв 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 зөв. Аа базари. За том үнэлгээ. Базари. За маш сайн маш сайн. За базари үнэлгээ. Барьцааваа зогсож явах хэрэгтэй. Яарах юм байхгүй зогсож явах хэрэгтэй. Барьцаа сайн авах хэрэгтэй байх тий. Тий. За одоо эндээс зүгээр нэг барьц халаад хагасан. За хөө зөв зөв зөв. Базари үнэлгээ. Дараа л гисэнгүй. За юуко авчлаа. Боллоо боллоо боллоо. Атгаа зогсчих. Ерөөсөө янз бүрийн хэрэггүй. Хөдөлгөөн хэрэггүй. Одоо ингээл атгаа зогсчих. Хамаагүй нэг торгог л дээ. Тэр зөвхөн шийдэл ирнэ шүү дээ. За юуко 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 сайн байна. За төвжээс гарцсан. Шүүх зогсон. 11 секунд. 11 секунд үлдлээ. За зогсчих. Тойроо зугтаа. Хамаагүй ерөөсөө. Тойроо зугтаач. Нэг хийж болохгүй. 50. Монгол түмний өссөн хүлээсэн юм шиг. 50. За. За явах бай. Тойроод байж Энэ юу? За хөлд нь ороод хөвчих. 3 2 1 Цаг дууслаа. 1 секунд үлдээ. Монголчууд алтан медальтай боллоо Олимпи. За 1 секунд. Олимпи аварга. Би таныг тэр алтан медаль аваад алтан медаль аваргыг авч яхад би яг барилга дээр ажиллаж ирсэн. Энэ чулуу ууны энд. Тэгээ нэг хэсэг амс хийгээд яг барилдаа үзээд ингэж яхад бол өстой жинхэнэ нэг одоо монголчууд тавирлаа да. Одоо нэг тийм тэр үед чи одоо бас нийгэм ч ямар байсан юм байгаа юм. Бас ингээд бас нэг юм өстой үнэхээр их гайхалтай зүйл болж ирсэн. Талбай дээр чинь бид ид чинь Монгол түмэн чинь ингээл төлөөлөл нь болоод ирсэн. Тэгээд одоо 21 аймагт одоо жишээ нь ямар байх вэ гэл ингээд. Энэ бол түүхэн тэмдэглэл үү штэ их сайхан зүйл. Дөршин баяртай. Монголын гавьяатай нөчийн Хөдөлгөөн Баатар цол олголоо. А дараагийн одоо мөнгөн медальд бол Аранхангийн ангийн тэрхийн цагаан нуруу эрэг дээр байж илаа би. Хөө би чинь тэргээр нөгөө үгүй яг хөө эн чинь нэг тийм Монгол хүнд байдаг нэг тийм юуг л хөдлөгдөх юм шиг байна. Нэг тийм дотоод энэ омгшил тэгээд энэ ер нь л цаанаа манайхан чинь ах хүнд нь энэ одоо энэ бүх ах хүнд нь одоо бүр ингэ шингээд өгчихсөн. Одоо хүү төрөх юм бол бүх олно гэж ярьдаг байх жишээ нэг багаас нь ингээд игдсэн болохоор чинь ингээд Монгол түмний нэг юм байна. А тэгээд тэрхийн цагаан нууран дээр байсан тэр хавийн одоо нөгөө 8 хийгээд байж байгаа нөгөө Монгол ариг зарж байгаа, ариг цагаа зарж байгаа улсуудыг бүгдийг худалдаж аваад нилээдгүй их төгрөгөөр худалдаж аваад өөр өөрсдийг нь дайлаад би тэргээр тэгж баярлж байлаа. Seconds to go. Tuvshinbayar Nida. 2008 оноос хойш 10-аад жил болвол Монголын спорт гэдэг энэ том одоо салбарыг түүчээлж байгаа, тэргүүлж байгаа гол хүн нь бол Төвшинбаяр байна. Төвшинбаяр байснаар бид нар Монгол хүн дэлхийд өрсөлдөгч чадвартай юм байна. Дэлхийг хөтлөгч чадвартай юм байна. А Монгол хүн бие бялдрын хувьд хинээс ч дутахгүй юм байна. А сэтгэлийн их хат төвчээрээр хинээс ч дутахгүй юм байна гэдгийн үлгэрийг Төвшинбаяраас бид нар олж авсан. Төвшинбаяр байгаа учраас, Төвшинбаяр ийм амжилт гаргасан учраас би ч гэсэн та ч гэсэн өөрийнхөө үлийг чадна гэж төвчж, чадах ёстой гэж итгэж байдаг. Тэр цуутай дайчин өвөг дээдсийнхэн цусны үргэлжлэл хүслийн хариу Тэнгэрийн зарилгаар бидэнд буусан эвийн халуун гэрэлт оч. Эв нэгдлийн цуурай хадаач дэрэгдэн түших улс амбах дуулав дээр нь мэлтих Тэнгэрээ баясгав. Хүүхдүүдэд үлгэр дуурайл бас үлгэр. За өнөөдөр 2008 оноос хойш бол одоо жудогийн секц, боксing секц, өөр одоо спорт руу ямар хүүхдүүд. За 2008 оны хүүхдүүд Төвшинбаяр Баатар ууг. Нэртэй хүүхдүүд гэх мэтлэн эн чинь Монгол түмэн чинь бэлэгдэлтээр амьдардаг. Одоо юмыг бэлэгдэж одоо бас ингэж их явдаг байх нь байна гэж санаж байлаа. Тэг сайхан байсан. Над бол үнэхээр бас л одоо миний амжилтуудтай бол шууд холбоотой гэж ойлгож бол аваргын амжилт. Тийм учраас бас их над бол их уяг их сайхан санагддаг шүү дээ. Хөөх ингэж яваад байна. Би яагаад ингэж болохгүй гэж. Өнөөдөр би яагаад өнөөдөр ингэж болтгоо болоо гэдэг юмыг асар олон юмар өдөөлт одоо өдөж ингэж байсан болохоор бахархал гэдэг бол олон түмний нүдэн дээр байдаг одоо тийм зүгээр л одоо юу гэдг юм бэ? Нэг тийм зүйл болов гэж бодож байна. Тэрийгэ харж хүмүүс баясдаг. Тэрийгэ харж өнөөдөр хүн амьдрал авах вэ? Дээрээс нь одоо бас нэг тийм өөдөө дэшээ байх энэ л одоо ухаан юу байдаг юм болов уу гэж санаж. Найдангийн Төвшинбаяр 1984 оны 6 дугаар сарын 1-ний өдөр Булган аймгийн Сайхан сумын Малчин, Найдан, Цэн даюуш нарын отхон хүү болон мэндэлсэн юм. 2002 онд Булган аймгийн Эрдмийн өргөө цогцлбор 2 дугаар сургууль, 2006 онд Аварга Биеийн тамирын дээд сургуулийг багш дасгалжуулагч мэргэжлээр төгссөн юм. Зуны 29 дугаар олимпийн алт, 30 дугаар наадмын мөнгөн медальт, Монгол улсын анхны олимпийн аварга, анхны хос медальтан, жүдо бүхийн алдарт тамирчин. 2017 онд дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс хүрэл, 2015 онд багийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс хүрэл, 2014 онд Аз тивийн аварга шалгаруулах тэмцээнээс алт, 2014 онд Азийн наадмаас алтан медаль хүртэн дэлхийн дивжээнд олон жил амжилттай сайн барилдаж байна. Найдангийн Төвшин баяр 2008 оны 8 дугаар сарын 14-ний өдөр Монгол улсын түүхэнд Олимпийн анхны алтан медалийг хүртсэн нь 2008 оны 7 дугаар сарын 1-ний өдрийн уймэн, талцал, үл ойлголцлыг эвлэрүүлэн зөөллөж, монголчуудын эв нэгдлийг хангах, улс төрийн хурцдмал үйл явдлыг намжаахад онцгой чухал үүрэг гүйцэтгэсэн билээ. Найдангийн Төвшин баяр 2013 онд үндэсний их баяр наадмын бүхийн барилдаанд 6 давж Монгол улсын харцаг цол, 2017 онд 7 давж Монгол улсын заан цол хүртсэн юм. Өчнөө олон сэтгүүлчл асууж л байсан байх л та. Яг ингээл нэг тийм төрүүлээл Монгол гээл зарлуулад л ингээ нэг тийм алтан медаль хүртэл байж байгаа шиг их сайхан их гоё байдаг шүү дээ. Найдангийн Төвшин баяр Олимпийн алтан медаль хэмжээгээр гарч ирлээ. Монголын жүдогийн фанатуудыг харуулж байна. Ингээд яа. За ингээд алтан медаль ингээд зүүх үнэхээр яа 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 энийг зүүг нь харж исэн болохоос Монгол тамирчин зүүж байгаа ерөөс харж ирсэнгүй. За цэцгийг одоо жүдогийн холбооны ерөнхийлөгч Халтмаагийн Батулга өгнө. За ямар гоё зураг вэ энэ. Яа яа. Агич хизээж давтчихгүй зураг байлаа энэ бол. Төвшин баяр найдан алтан медаль. Найдангийн Төвшин баяр. За энэ заалыг бол монголчууд ингэх. Яа яа. За ингээд Монголын бүх баг ирсэн байх шиг байна ерөөсөө. 2008 онд бол одоо анх их сонин байдалд орж ирсэн л да. Одоо бодоход тэгээд 24 настай бас учраасаа олохгүй байна. Одоо хамгийн мөрөөдөж исэн зүйлийнхээ ороо дээр гарчаар их сонин болд юм лээ хүн цаашаа одоо яах ч үлээ дээ. Нэг л учраа олж өгөхгүй. Тэгээ яг тухайн үеийнхээ ороо ингээд өрөөндөө орж ирчихэл нэг л тийм тогтворгүй сэтгэл санаа. Тэгээ толинд өөрийгөө хараад гайхаад байгаа байхгүй юу? Толинд өөрийгөө харж би одоо үнэхээр хийцсэн юм байх та гэж. Тэг яг тийм үе тохиолдож байсан. Маргааш нь гэхэд л одоо Монголд ийм үйл явдал болсон байна баярлсан. Би ч одоо юу хийцсэн юм бэ гэдээ гайхал байсан. Тиймэрхүү үе тохиолдож байсан. Тэгээд ёо ёондоо олон жил болоод одоо өнөөдөр бодохоор сэтгэл санаа, бодол шал өөр болд юм лээ. 8 онд бол өөрийгөө бодож шít хүн. Би л амжилт гаргачих бол чинь миний одоо алдар нэртэй болно гэдээ л хүсээд ирээд сүүлдээ бол хүн өөр болд юм лээ. Сүүлдээ яах вэ гэхээр эх орон гэж бодож эхэлдэг юм. Эх орныхоо нэрийг Монгол хүний чадамж одоо Монголыг юу гэх юм бэ одоо сурчлах гэх юм уу? Монгол хүнийг сурчлах, Монгол хүний чадамж ийм өндөр байх тэрийг одоо харуулахын төлөө зүтгэдэг. Одоо өөрийн чинь бол би бас тэгж боддог л доо. Монгол хүнийг одоо дэлхийд ямар авиастай, ямар чадвартай юм бэ гэдгийг харуулж явж байгаа. Тий, тэгэл би чинь урдны нөгөө Чайковский уралдааны гран при 60 жилийн түүхэнд чинь 2хан гран при байсан юм чинь. Тэгээд 2 гран пригийн нэгийг нь одоо бас би авсан болохоор чинь дараа дараагийн тэмцээнд өндөр амжилт үзүүлэхгүй болохгүй гэдэг. Одоо бол та өстө жинхэнэ мэдж байгаа шүү дээ, тий. Тэгээ одоо нэг ингэчгээр чинь тий. First prize and gold medal goes to Gambatar Aryu Bantar, Mongolia. Глинки уралдаан төрүүлэл ирсэн чи өө тэгээ нөгөө Монгол улсын гавьяат гэдэг эрхэм золоор чи шагнагдаал. Тэгээ ингээ яасан чи өө одоо энэ одоо мста азар баг одоо яадгийн те гэж л яриад ингээд байсан. Тэгээ тэр болгон чи бас нөгөө Монгол хүний нөгөө хөдөө гадаа нэг ч гэдэг юм эсвэл мэдэхгүй байд энэ өссөн торенсын үний нэг ийм нэг юу өдөөд юм биш үү тийм. Яагаад намайг ингэж байгаа юм те. Би өстө өдөр болгон бэлтгэлээ яана гэх. Тэгээ дараагийн үр дүн бол энэ Чайковский болсон байх санаад шүү дээ. Чайковский уралдаанд бас гран при аваад. Тэгээд Чайковский уралдаанд гран при авсан дуучин чи ахаад ингээд нэг уралдаанд ороод бас унчих үдэг санагдаал. Нэг тийм эвгүй л байсан л та. Тэгээ оюутан цагаас эхэлж л мөрөөдөл тийшээ тэр тэмцээнд нэг орондоо гэсэн бодолтой л байсан. Жил уралдаад жил эхний тэмцээнд нь материалаа өгөө, дараагийн тэмцээнд нь очиж одоо Берлинд 2 дугаар шатанд ороод, 3 дугаар шат, 4 дугаар шат, 5 дугаар шат гэж явдаг. Тэгээ шилдэг 20 дуучин үлдээд тэгээ очиж Одоо мөрөөдлөгийн тайзан дээр гарч одоо үзлээ те. Сайхан барууны одоо Английн одоо тэр сайхан тайзан дээр гарч тэгээд одоо бас Монгол уран бүтээлээр Монгол одоо бүтээлээр ингэж тэргүүн байр хүртэн гэдэг бол их сайхан зүйл байна лээ. Их гоё санагдаж байсан. Tonight's winner, Arian Batar Gan Batar from Mongolia. Хоёр ойлголттой л доо. Тэр төрийн шагналыг авах бол их сайхан тий. Төрөө хөндлөж одоо гаргасан амжилт бүтээлийг үнэлж өгч байгаа. Нөгөө талаасаа бас том хариуцлага. За тэр шагналыг авсан эзэн болж явах гэдэг бол дааж явна. Дааж явна гэдэг чинь одоо маш хүнд хариуцлага л да. Одоо миний хувьд бол одоо Монгол улсын гавьяатай мэрчин хөдөлмөрийн баатар гэж байгаа. Та таны хувьд бол одоо Монгол улсын төрийн дээд шагнал Чингисийн одон гэдэг шагналыг хүртсэн байж байгаа. Бас тэгээд энэ Чингисийн одон гэдэг шагнал одоо ямар шагналын та бас энэ шагналыг хүртсэн хүн. Тэгэхээр бас энэ шагналын цаана одоо хариуцлага хэр байдаг вэ? Энэ юу би 23 настай л тэгэл Монгол улсын гавьяат гэдэг эрхэм зулуур шагнагдаал тэр төрийн ордны төв алгаар гарч ирээл тэгээд манай цагдаагаас манай аав ээж ингээл ингээл улсууд ингээл бүгд л байсан ураа ашиграал ингээд. Тэг би нэг айж ирсэн л та. Хүн бол шагнал авахдаа баярлаад ингээд л байх л та. Би бол одоо бас тэгээд одоо юу хийнэ? Яана гэл ингээд бодож ирсэн юм. Тий. Тэгээд жилийн өмнө Чингис хаан одоо тэргүүн зэргийн одон Чингис хаан одонгоор шагнах одоо юу гардгийг. За Ариунбаатрыг одоо ингээд Чингис хаан одонгоор шагналаа гэд ингээд ерөнхийлөгчийн намын газар над руу хэлээд. Тэгээ бас бодож лээ. Тэг яана одоо одоо би одоо яадаг байгаа. Одоо Чингис хаан одон гэдэг бол одоо хээрийн хүндэт төрийн гурван өндөрлөг байлцаж, за дээрээс нь одоо бас Монголд урлаг спорт одоо улс төр гээд ингээд бүхий салбараас нэр хүндтэй одоо 50 хүнийг оролцуулаад за хуучин одоо байсан Чингисийн одон авсан эрхэм улсууд одоо бүгд оролцоод ингээд ганцхан одоо одонгоо одоо гардуулж өгсөний тэр өдөр одоо шинэ бүх барилдах жишээ нэгээд ингээд олон үйл явдал ингэж болдог ийм шагнал юм билээ. Олон улсад одоо Чингис хаан одонт гээд энэ зарлагдаад явна гэдэг бол үнэхээр гайхамшигтай юм байна л дээ. Одоо яг их хааныхаа их хаанаараа өглөнө гэдэг бол одоо бас хэн бүхэнд тэгээд нэг олдоод байх завшаан бол биш болов гэж би бол санаж ирсэн. Одоо ингээл одоо юу гэдэг юм Большой театр тэр одоо Америк, Франц, Герман ч юм одоо ингээд тайз руу гарах гэдэг ингээд байж хад албан ёсоор зарлагддаг одоо шагнал. Тэгээд ингүү чинь ерөөсөө манай их хааны чинь бол одоо дэлхийн одоо дэлхийд даяараа мэдчих. Дэлхийд даяараа мэдчих болохоор ч ерөөсөө ямар ч ард иргэд нь мэддэг. Одоо энэ нэрэмжт энэ одоо одонтой шагналтай хүн юм байна гингүүд хүн болгон бүр их тийм ингэж харддаг юм байл. Тэгж бодохоор үнэхээр гайхалтай сайхан шагнал. Чингис хаан одон бол сүүлд бий болсон одон. 90 оноос хойш бий болсон хамгийн одоо нэр хүндтэй шагнал бол Чингис хаан одон. Тэргүүн зэргийн одоо одон гэд нэрлэгдэж байгаа бах. Жилд нэг удаа олгогддог. Чингис хааны хаан нэрээр нэрлэгдсэндээ ч тэр жилд ганцхан хүнд олгодгороо ч тэр. Чингис хаан одон болвол бусад одон одонгуудын болвол дээд түвшинд байхаасаа гадна цол хэрэгэмтэй шагналтай бол холбоогүй зүйл гэж би бодож байна. Энэ жил манай олимпийн аварга Төвшин Баяр энэ Чингис хаан хэмээх энэ нэр хүндтэй одонг хүлээж авч байгаа юм байна. Энэ жилийн хувьд бол би үнэхээр онсон одоо сайхан ийм шагнал боллоо гэж би урамтай байгаа. Яагаад гэвэл Чингис хаан одонг манай тамирчдаас хүн өдий хүртэл хүртээгүй байгаа. Их эзэн Чингис хааны мэндэлсэн Монгол бахархлын өдрөөр улс орныхоо тусгаар тогтнол, бүрэн эрхт байдал, үндэсний эв нэгдлийг баттган бэхжүүлэх, төрт ёс, түүх соёлынхоо уламжлалыг гүнзгий судалж, хойч үедээ өвлүүлэх, тэдгээрийг дэлхий дахинд сурталчлан таниулах үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулж, төр, нийгэм, үндэстнийхээ өмнө онцгой гавьяа байгуулсан нэг иргэнд Чингис хаан одонг шагнадаг уламжлалтай. Чингис хаан одонг 2005 оноос эхлэн үндэсний их баяр наадмаар хүртээж байгаад 2012 оноос Монгол бахархлын өдрөөр ёслол хүндэтгэлтэйгээр хүртээж байхаар тогтоож өдгөө энэхүү дэг жаягийг баримталж байгаа юм. Чингис хаан одон бол өөрийнхөө даацаараа бол үнэн чанартай шигшигдсэн хүмүүсэд олгодог хамгийн дээд хүндэтгэл гэж ингэж ухаарахад болох юм байна л гэж би ингэж бодож байна шүү дээ. Энэ чанараараа бол Төвшин баяр өнөөдөр монголчуудын үндэсний бахархал мөн гэж бодож байна. Хэрвээ үндэсний бахархал мөн байж чадсан бол монголчуудын бахархлын өдөр тэр бахархлын дээд хэмжээр болсон Чингис хаан одонг хүртэх бүрэн эрхтэй гэж би ухаарч байна. Монгол бахархал. Монгол бахархлын өдөр. За ингээд өнөөдөр бас Монгол бахархлын өдрөөр аврагтайгаа ингэж сэтгүүлчийн үүргийг их чимшиг гэдэг шиг ингээд сайхан ярилцаж суулаа. Маш сайхан байлаа. Монголчуудаа, эрхэм зочдоо, Монгол бидний дундаас төрсэн агуу суут хүн та бидний бахархал омогшлын дээд эзэн бог Чингис хааны мэлмий гийсний 855 жилийн ой Монгол бахархлын өдрийн халуун мэндийг та бүхэнд өргөн дэвшүүлье. Биднийг их хааны алдар нэр, суу бэлэг, сүр сүлд, алд бие бус ахуй Монголоо дээдлэх үзэл нь нэгтгэдэг юм аа. Монголчууд бид үеийн үед их хааныхаа нэр сүр дор Монгол гэх нэрийг өргөж явах болно. Тэрээр хоосон тансаглал, их эрхлийг жигшин үздэг, өчүүхэн шунхаа ховддоггүй, харин даруй хэлбэрийг эрхэмлэн элбэг тансгийг няцааж аривч жирийн байдлыг дагах ард иргэд нялх хүүхэд мэт инхрийлэн эрдэмтэн мэрэгдийг ах トゥ шигээ дитгэн дэмжиж юу ч хийсэн санаа нэгтэй харилцсан бие биеийг өршөөн асрах сэтгэл түгээмэл байхыг сургам номлох төдийгүй өөрийн биеэр үлгэрлэн хэрэгжүүлсэн удирдагч байсан. Хариуцсан ажлаа хийсэн шиг хийсэн хүнийг төмөн олон гавьяатан хэмээн үнэлдэг агаад тийм хүмүүст их хааны нэрэмжит шагналд нээлттэй байх нь дамжиггүй. Монгол бидний үеийн үед дээдлэх шүтэн эзэн богд Чингис хаан минь таныхаа суу бэлэгт бишрэн мөргөё. Таны минь сүр сүлд хэмэр лундаа Монгол биднийг үргэлж мөнхөд ивэн гэдэгт гүнээ итгэж байна. Монгол улс ашид оршиж мөнх тэнгэр биднийг ивэгэ. Жудо бүхийн тамирчин, үндэсний бүхийн Монгол улсын заан, Монгол улсын хөдөлмөрийн баатар, гавьяат тамирчин Найдангийн Төвшин баярыг Монгол улсын төрийн дээд шагнал тэргүүн зэргийн одон Чингис хаан одонгоор шагнасгай. Зарлиг буулгасан Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга. Монгол улсын хөдөлмөрийн баатар гавьяат тамирчин Найдангийн Төвшин баярт төрийн дээд шагнал тэргүүн зэргийн одон Чингис хаан одон гардуулна. Эрхэм хүндэт Монгол улсын ерөнхийлөгчөө. Эрхэм хүндэт Монгол улсын их хурлын дарга. Эрхэм хүндэт Монгол улсын ерөнхий сайдаа. Чингис хаан одонд эрхэмүүдээ. Энд хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт эрдэмтэн мэргэд Монголын сор болсон хүмүүс. Хайрлж хүндэтгэж явдаг ахмадууд, багш, зочид төлөөлөгчдөө. Даян дэлхийн өнцөг булан бүрт байгаа элэг нэгт ахан дүүс нийт монголчуудаа эзэн богд Чингис хааны мэндэлсэн өдөр буюу өвлийн тэргүүн сарын шинийн нэгэн Монгол бахархлын өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Эзэн богд Чингис хааныхаа өндөр их алдраар нэрлэгдсэн төрийн эрхэм дээд одонг улсынхаа төрийн тэргүүнээс тосон авч буйдаа туйлын их баяртай байна. Миний өдий зэрэгтэй яваа өсөж бодсон өв тэгш Монгол ахуй, зан заншил, соёл, ижи аавын минь намайг сургаж хүмүүжүүлсэн ухаан, энэ насанд тэгш заяасан гэргий хань, үр хүүхдүүдийн минь хайр халамж, үргэлж намайг дэмжиж ирсэн найз нөхөд, эрхэм багш нарын минь надад сургасан эрдэм ухаан, хамтран зүтгэгчдийн минь хөлс хүч, эртнээс багтам түүхтэй өвөг дээдсийн минь буян заяа, түмэн олнын минь хүлээлгсэн итгэл найдварын хүч билээ. Монгол хүн олимпийн их наадамд оролцож эхэлсэн цагаас Монголын үе үеийн шилдэг тамирчид, дасгалжуулагчдын олон жилийн нүр их хөдөлмөр, хичээл зүтгэлээр Монгол улсад минь олимпийн анхны алтан медаль ирсэн гэж би боддгоо. Энэ медаль үндэсний бахархлыг сэрээж, эв нэгдлийг дагуулan ирсэнд миний хувьд туйлын их баяртай байдаг юм аа. Аливаа хүн өмнөө тавьсан зорилготой, тэр зорилгынхоо төлөө тууштай, шантралгүй хөдөлмөрлөх юм бол хүн бүхэнд боломж байдаг гэж би боддгоо. Их орон монгол хүнээрээ бахархаарай. Монгол бахархлыг бүтээхийн төлөө шантралгүй зориорой. Эх орныхоо төлөө зүтгэхээс илүү бахархал гэж үгүй билээ. Монголоо гэсэн сэтгэлийг хойч үр хүүхдтэй өвлүүлэн үлдээх нь бидний үүрэг гэж ойлгож байна. Миний бие цаашд өөрийн хийж чадах бүхнээрээ эх орныхоо хөгжил цэцгэлтийн төлөө чармайн зүтгэх болно. Агуу их төрийн минь сүлд өнөд ивэж төрийн нуруу төвшин түмэн олны минь заяа өөдөө байгээ. Та бүхэндээ баярлалаа. Монгол түмэндээ баярлалаа. Найдангийн Төвшин баяр нь Монгол улсын төрийн дээд шагнал тэргүүн зэргийн одон Чингис хаан одон хүртсэн 11 дэх хүн болж байна. Монгол ахуйгаас урган боожиж, дэлхийн дэвжээнд улс үндэстнийхээ алдрыг дуурсгаж, Монгол түмний урам зоригийг бадраасан, төрлөх авьяас, нөр их хөдөлмөрийг хослуулан байгуулсан гавьяагаараа залуу үед үлгэр дуурайл болж буй Монгол бахархал Найдангийн Төвшин баяр танд гүн хүндэтгэл талархал илэрхийлье. За ингээд өнөөдөр бас Монголын одоо бахархал болсон энэ сайхан залуутай ярилцсандаа бас сэтгэл маш их өндөр байна. Ингээд монголчуудаа хайртай шүү. Бид хоёрын яриаг одоо бас таалан үзсэн үзэгч олондоо Монгол түмэндээ маш их баярлалаа. Өнөөдөр бол Монгол бахархлын өдөр. Их эзэн Чингис хааны төрсөн өдөр, Монгол бахархлын өдрийг одоо бас бид хоёрын зүгээс Монголын ард түмэндээ хүргэж байна. За баярлалаа.